тэр энэ хөгжлийн банкны бид нарт ирүүлсэн энэ зээлийн эргэн төлтийг хийх за зээл олгосон компаниудын талаар авах арга хэмжээний талаарх зарим саналуудтай энэ санал нийлэхгүй байна. За тухайлбал энэ бирэн компани байна. А бирэн групп одоо хоёр төрлийн зээл авсан маяг 2014 онд үйлдвэр байрныг зориултаар 22.7 сая долларын зээл. За дахиад 2017 онд төрийн орон сууцны корпоратой хамтран одоо орон сууц барих зориултаар за ингээд энэ хоёр одоо асар том юм зээл авцсан. За тэгээд энэ танаа өвлийн банкнаас ирүүлсэн санал дээр тэр ихний буюу тэр үйлдвэр барьна гэсэн зориултаар олгосон одоо л улсад 150 тэрбум төгрөгийн хохирол учруулж байгаа энэ хэрэг дээр хөгжлийн банк 15 сая долларын одоо нэмэлт эргэлтийн хөрөнгө шаардлагатай байгаа үйлдвэрлэл барихад. За тийм учраас энэ тусын хурлаар Бэрэн Металл компанид хөрөнгө оруулалт хийж нэмэлт зээл олох асуудлыг танилцуулж шийдвэрлэх шаардлагатай гэж одоо дүгнж өгсөн байна. Ингэж болж байгаа юм уу? Улсад энэ 150 тэрбум төгрөгийн хохирол учруулсан энэ компани асуудлыг одоо ард түмний татварын өрөнгнөөс дахин одоо 15 сая доллараар сангуулж болох юм уу? За энэ бэрэн компани одоо удирдлагууд чинь тухайн үед одоо хотын мэр байсан Батуулын хүү чулуудын асуудалтай холбоотойгоор за мөн одоо төрийн орон сууцны корпорацийн кан тулаг гэдэг захиралтай холбоотойгоор ял авсан. За ерөнхий захирлаас одоо мөнх төр гэж хүн бол эрүүгийн хуулийн 18.6-18.6-23 дахь залтуудаар мөнгө хаах одоо гэмт хэрэгт юм яллах үндэслэл одоо авилгатай тэмцэх газар явж байгаа шүү дээ. Асар их хэмжээний одоо зээл аваад тэрийг өөр компани нэрлүү шилжүүлсэн. За тэр ийм асуудал гарцсан ийм компани байхад дахин одоо ингээд 15 сая доллараар одоо төсөө санхүүжүүлэх асуудлыг яагаад тавьж байгаа юм бэ? Нэгэнт одоо төрийн одоо өмчийг за өөрт давуу тал болго авсан. За тэ улмаар одоо усад учруулсан хохирол ингээ байсаар байтал дахиж энэ компанид ингэж одоо төрийн мөнгөөр нэмэлт хөрөнгө оруулахыг үндэс байгаа юу? Энийг бол ард түмэн хөдлөн зөвшөөрөх үү? За үүний хөдлөлийн банкнаас сумаар байна. За тэгээд тэрэн дээр юу н бота захирлаа нэг юм ячираа. Ер нь зөвөр нэг улсууд гэдэг байгаа шүү дээ. Энэ манай зээлдэгч зарим улсууд маань төслөө ууг нь эхлүүлсэн чинь тэгээ хамтын төсөл шүү дээ. Тэгээд дутуу хөгжлийн банк өөрөө гүйцэт одоо зээл өгөөгүй учраас одоо бид нэр төлж чадахгүй байна гэж хэвэл мэдээлэлэр ууг нь бол төр бол нэмж одоо хамтарч ажиллаж байгаа юм бол төслийгөө санхүүжилтийг гүйцэгээ хийчихвэл бид нар чи одоо яг ингээд юмаа хийчих гээд орд юмаа төлчих гээд байгаа хөөхгүй. Тэгээд нэгэнт хийхгүй болохоор би төлж чадахгүй байна гэдэг ийм агуулгатай юмс ууг нь чигтэлсээд байх шиг байгаа гараад байна. Тэгээд энэ тал дээр ер нь хичнээн одоо бэрэн дээр сая мөнгө зөвшөөрлж шээ. Одоо нэмж одоо 15 сая долларын өрөнгөөр оруулаач гэсэн юм ин таад шийдэл нь ийм юм шиг байна гэдэг ингээд тэрэн шиг бусад одоо энэ зээлдэгч нар чи хичнээн юм компани байна вэ? Зарим нь бол зургатаар би харж л байсан ингээд эдийн мэл яриад байгаа шүү дээ. За энэ дээр нэг тийм тодорхой тайлбар одоо өөр сонголтууд байхгүй юу? Байгаа юм уу яах юм? За 2 номер уу? За эхлээд 2 номерны эхлээд батац хэрлээ. За нэг нь 3 номер өгч. За 2 номерт нь ч хариулсан болно тоо. За 3. Энд нэг зээл болгон дээр цааш авах арга хэмжээ шийдвэрлэх асуудлууд гэдэг маань бол бид төр зээл болгон дээр нэлээд олон хувилбартай явж байгаа. А энэ хувилбар болгоноос зарим нь яриа хэлцээрийн төвшөнд явж байгаад унтраа зогсоод алга болох тийм шийдлүүд ч байна. Альсгүй цаашаага улам өргөжөөд яг шийдэгдэх тал руугаа явах боломжтой ч тийм хувилбарууд бас байгаа. За энэ бирингийн хувьд Батэрбек захирал нэлээд дэлгэрэнгүй бол хариулах баг. А гэхдээ миний хэлэх гэж байгаа нэгдүгээр олон хувилбаруудын нэг бичигдсэн байгаа шүү гэдгийг хэлэх гэсэн. Хоёрдугаарт нь яг энэ бирингийн хувьд яаж байгаа нэмэлт яг сүүлийнх нь энэ арматурын шугамын хамгийн сүүлийн хэсгэл ерөөсөд хөрөнгө оруулалт дутуу зогсцсон байгаа юм байлээ. Энд бол 10-15 сая долларын хөрөнгө оруулалт бол шаардлагатай байгаа. А энэ нэг хэрвээ цааш нь явуулсан тохиолдолд бол мэдээж банк бол нэмж өөрөөсөө санхүүжилтийг бол гаргахгүй 2-3-дагч этгээдүүдээс гадны дотны санхүүгийн байгууллагуудаас их үсрээн гарах
байдлаар зохицуулахаар одоогоор бол зөвхөн ярианы түвшинд явж байгаа юм хилцэл байгаа. Батбек захил цааш нь. За 2 номер үү те? Гараа өргөт. За 2 номерын микрофон үгээ. Ер нь гэхдээ танад энэ бизнес проектууд дуусаагүй бизнес проектууд тийг цаашаа яг хариуцч гэдэг юм уу бизнес талаас нь үнэлээд ч юм уу ажиллаж байгаа нь яг бас хийх юм тэрийг хэлээрэй те. Ер нь энэ талаар яг шийдвэр гарга зам гэтсэн байна. Ер нь танах энэ чи яаж ажиллаж байгаа юм? За. За, гишүүний асуудал хариулъя. За, Бирэн Групийн хувьд бол яг зүгээр яг барилгын зээл дээр нь болохоор 6 сая орчим доллар дутуу санхүүжигдсэн байж байгаа. За, гангийн үйлдвэр дээр нь болохоор ямар нэгэн дутуу санхүүжилт бол хийгдээгүй. За, 100% тухайн үед хүсчээсэн зээл нь болохоор санхүүжилт нь хийгдэад ингээд явсан байж байгаа. За, Бирэн Групийн тэр бид бүхэн бас газар дээр нь очиж танилцаад Орхон аймгийн бас удирдлагууд болон холбогдох хүмүүстэй уулзсан. За, энэ үед болохоор бид бүхэн бол тухайн үйлдвэргээр нь яг ашиглалт нь оруулах нь өөрөө Монгол Улсын эдийн засгийн хэрэгтэй юм аа. Бид бүхэн бас гангийн үйлдвэртэй болчих юм. Нөгөө талаас бол гангийн үйлдвэр маань өөрөө ашиглалтанд орчих юм бол эдийн засгт бол нэлээд томоохон хүчин зүйл болох юм байна гэдэг талаас харж байгаа. За, энэ ярианы явцд болохоор бид бүхэн бас дарханы төмөрлөгийн үйлдвэр, эрдэнэ үйлдвэр гэдэг тухайн оронд байгаа энэ тухайн үйлдвэртэй ойролцоо үйлдвэрүүдтэй бас харилцах. За, энэ боломж олгоцод талаас судалж байгаа. За, мөн нэмэлт гадны болон дотоодын их үйлс хөрөнгө оруулах талаас бас судалгаа хийгдэд ингээд явж байгаа. За, үүний хүрээнд болохоор нөгөө манай талаас болон нөгөө талаас хийгдсэн мөнгөний урсгалын урсгалыг тооцож үзэхлээр нэг 10-15 сая долларын нэмэлт хөрөнгө оруулалт сая бата захирлын хэлдгээр тоног төхөөрөмж авах эргэлтийн хөрөнгө нь бол зайлшгүй хэрэгтэй болчиход байгаа. За, ингэж ийж бид бүхэн бас нэг гангийн үйлдвэртэй болох асуудал байж байгаа. За, Бирэнгийн үйлдвэрдээ нэмээд нийгмийн хэлэхэд болохоор засгийн газрын баталгаагаар өнөөдөр 50 сая долларыг бас мөн барилгын салбарт бас орцсон байж байгаа. Тэгэхээр ер нь бол зөвхөн 157 тэрбум бас гадна сангийн сайдын баталгаад сайдын баталгаанд орцсон байгаа тэр 150 тэрбум төгрөгийн асуудал бас яригдах ёстой гэдэг энэ дурдсан зүг баг. А, нийт том зургаар нарах юм бол нэгэн том төсөл байж байгаа. А, энийг өөр нь бол ингээд зогсоох юм бол өөр нь дайлалтад алдагдлыг хүлээнэ. Тэгэхээр аль нэг хөлбөрөөр бид хүмүүс явуулах ёстой гэдэг тийм байршилт байгаа.